Замцануу залуусаа, шимжлэхтэй тавтан морил. Хүн болгол амттай хоолнд туртавлаа. Хэрвээ та хамгийн амттай хоолыг идэхин тулд хамгийн харгас хэрцгийн аргаар хийсэн хоолыг та захиалан идэж чадах уу гэж өөрөөсөө асуугаад нэг үзээрэй. Бид рүүндагийн бичлэгээр Францын алдарт ортолан хоолны тухай сонирхолтой баримтуудыг гүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн тун сонирхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамтаарай. Юу дөрөнд хэлэхэд бид энэ хүү бичлэгээр зэрлэлэр хүнөөсөн шувууныхаа махаар хийдэг маш амттай хоолны талаар ярих болно. Гэхдээ та заас хүртэж штэ. Монголчууд бид ч гэсэн хонийхоо махыг эдгэхийн тулд хоньийг гаргаж л байдаг штэ хэмээн бодож маадгүй л дээ. Магадгүй тэгж боддог эмзэг хүн байвал энэ хүү бичлэгийг үзээд монголчууд бид чинь ямар инэрэнгүй хүмүүс юм бэ хэмээн бодогдох болов уу? За тэгээд эвгүй бичлэгийг үзээд бидэнтэй хамт ураа залуусаа. Товчондоо Франц хоолны нэгэн төрөл болох ортолан хэмээх энэхүү хоол нь хамгийн сайхан амттай Франц хоолны нэг гээгддэг. Тэр дундаа зүгээршнийг амттай хоол биш бөгөөд амт нь бүр дэндүү гинээр сайхан хоол гин. Гэвч тус хоол нь дэлхий дээрх хамгийн их хориотой хоолны эрэмбэд нэлээд дээгүүр байр эзэлдэг байна. Мөн маш ачаалгалтай зүйл нь ортолааныг идэж буй арга нь нэлээд хачин чихтэй ажээ. Тухайлбал, яг л та бидний харж байгаачлан ортолааныг идэж байх үедээ толгоогоо цагаан алчуураар бүтээн иддэг байна. Ортолааныг инхүү идэж буй инхүү арга нь дундад зууны үе буюу 10-р зууны үеийн Франц улсад анх үүсчээ. Тус аргын утга учирыг сонсвол ортолаан хэмээх инхүү хоол нь амттай гэхэд бүр дэндүү их амттай учраас эзэн хүмүүс маш ихээр тонтон, тун амтрахан иддэг гэв. Тиймээс идэж буй хүний дүр төрхийг харахад хоолны дуршил маш их хөдөлсөн харагддаг. Тэрхүү дүр төрх нь маш ичгүүртэй харагддаг тул бурхтаас өөрсдийн дүр төрхийг нууж байгаа нь энэ их утга санаатай ажээ. Хамгийн гол нь ортолан хоолыг хийж буй аргачлал нь бүр дэндүү гэмээр харгас хэрцгий байдаг. Ерөнхийдөө ортолан гэдэг нэр нь нэгэн төрлийн шувууны нэр бөгөөд хортулааны хэмээх итали хүнээс үүсэлтэй үг ажээ. Хожим энэхүү үгийг латин хэл ортолан гэж дууддаг болжээ. Нэг ёсондоо ортолан хоолыг шууд шувууных нь нэрээр нэрлсэн энэ байв. Сүүлдээ бүр шуу гэхээс илүү хоолны нэр болж хуурчээ. Ортолан шувуу нэгэн үе маш өргөнөөр хоолнд ашиглаж байсан учраас маш ихээр ховордож 1999 онд түүний хэрэглээг хязгаарласан хуулиуд гарсан боловч сайн дагаж мөрдөгдөөгүй ажээ. Эмитер явсаар хожим 2007 оны 9 сард Францын засгийн газар ортолан шувуу идэх тухай хуулийг бүр их чангатгажээ. Ингээд бодохоор хийдэг аргачлал нь бүрлэх сонир санагдна. Иргэд яриан дээр орвол ортолоо шувуунуудыг намрын үлрэл халуун тэм рүү нүүдлэх үеэр нь барьж авдаг байна. Дараа нь барьсан шувуунуудаа толгойг нь ил гаргасан маягтайгаар бүр ямар ч хөдлөх боломжгүйгээр биеийг нь барьсан битүү тор эсвэл хайрцагт хадгална. За тэгэл нөгөө шувуудаа зүгээрч нэг алаад идчихгүй удаан хугацаанд янз бүрээр тамсан цовоо. Яаж зовоосноосоо хамаарат өөр өөр төрлийн хоолнуудыг хийдэг байна. Жишээлбэл, шуудын ам руу өдөрт 2 удаа ойролцоогоор 100 грамм хэмжээтэй эрдэн шиш болон самрыг уурсаар ам руу нь хүчээр цутган идүүлдэг байна. Ингэснээр шууд байгаа хэмжээнээс бараг 2 дахин томордог бөгөөд ингэж тархлуулсан шууныхаа илгээр хийсэн хоолыг фуакра гэдэг ажээ. Харин ортолан хоолны хувь бүр дээрх аргаас амир хэрцгийн аргаар хийгддэг. Бүр хажууд нь фуакраг хийж байгаа арга нь юу ч биш санагдана. Тэгээд л ямар сайндаа нүрээ алчуураар хасгалж байгаад идэвхтэй. Ортолан хоолыг хийхин тулд ортолан шувууг зайлшгүй амдаарын барьт байгаад нүдийг нь сугалдаг ажээ. Дараа нь нүдийг нь сугалсан хөөрхий шувууг эрэл орохгүй хайрцагт хадгалж, нэг сарын турш чихрийн нишинг, усан үзэм, инжир гихмит жимснүүдээр хооллоно. Ингэхдээ шувууны нүдийг амдаарын сугалж байгаа шалтгааныг сонсвол хэрв шувууны нүдийг суглаад хараагүй болгочвол тухайн шувуу юу идэж байгаагаа ч мэдэлгүй бүр таарсан болгоно иддэг болдог ажээ. Энэ хэвээр нэг сарын турш шувууг хооллолвол шувууны биеийн хэмжээ 2-4 дахин томордог байна. Ингээл хангалттай тархан болсон байна гэж үзвэл хоолоо хийж эхлэнэ. Ингээд тахад маш аимшигтай хэрцгийлэл байгаа биз? Гэхдээ энэ бол ердөө л нэг хэсэг нь бөгөөд дараагийн хэсэгт тархалсан ортолан шувууг арманьяк хэмээх төрлийн дарсан дотор живүүлэн бөнөөдөг байна. Ингэснээр шувууны дотор тэр чигтээ дарсаар дүүрдэг байна. Хэсэг ийхүү дарсан твтэж дарсныхаа дараагаар 6-8 минутын хугацаанд халуун цуханд шарж дараагаар нь үд үс хялгасыг нь цэвэрлэн ортолан хэмээх хоол бэлэн болдог ажээ. Тэгээд энэхүү хоолоо бурхны хоолч гэж нэрийдэх бөгөөд амт нь гайхалтай амттай байдаг юм. Мөн өмнө нь ярьсанчлан ортолан хоолыг зүгээрч шууд идчихгүй. Заавал залбирах хэрэгтэй.
Дараа нь цагаан өнгийн давуугаар толгоогоо бүтээж байгаад идэнэ. Идэлтэй мөн заавал толгооноос нь барьж байгаад хөлнөөс нь эхэлж иддэг. Тэгээд мэтэрч шууны ясыг залгичихгүй аажуу тавин идэнэ. Махыг идэхэд яг л самар амтагдаж байгаа мэт санагдана. Ингэхдээ мөн нарийн жижиг ясыг нь зажлан иддэг. Хамгийн сүүлд шууны цээж буюу уушиг болон ходоод хэсгийг идэхэд нэрсэн дарсны чихэрлэг амт амтагддаг ажээ. New York Times сонинд анхны амт нь самартай төстэй бөгөөд харин яс махыг бүхэлд нь зажлан идвэл шинэ ертөнц нээлтэн гих мэтэр битсэн байдаг. Мөн өмнө нь ярсанчлан цагаан давуугаар толгоогоо бүтээхгүйгээр идвэл зовоон тамлан байж алсан шувууг үл хөндөлт гисэн хэрэг болох бөгөөд идэх үедээ аль болох аз жаргалтай биш харин гимшигчөө төрхтөгөр идэнэ. Ортолонг идэхдээ энэ харгас хоолоос таашаал авч байгаагаа бурханд харуулж үл болно. Хэрв шууд идвэл нүгэл үйлдэн хийсэн хоолыг идэж буй хүнийг хараад бурхан маш ихээр хилэгнэн химэн үздэг. Бас нэгэн шалтгаан нь ортолан хоолны үнэрийг хаах зорилготой гин. Францусын ерөнхийлөгч асан Франсуа Митеран болон Жак Ширак нар энхүү хоолнд туйлын дуртай байсан гин. Тэрч бүхэл ерөнхийлөгч асан Митеран өд болохынхаа өмнө эдгээр захиалсан сүүлчийн хоолнд байв. Ингээд бодохоор үнэхээр их амттай хоол байсан болов уу гэж санагдна. Юутач Аз болж ортолан хоол нь аль биесээр Европын улсуудад хориглогдсон хоол болжээ. Үнд мэдэр шувууг тавлан хороожгүй ёс зүйгүй үйлдэл болон тус шувууны тоо толгой цөөрсөн явдлууд хамаатай. Тийхүү ортолан шувууг агнах, хөнөөх, хоол хийх гэд бүх зүйлсийг нь хориглон хэрв зөрсөн тохиолдолд хатуу шийдгэлтэй болов. 2010 онд энэхүү хуулийн ачаар ортолан шувууны тоо толгой өсчээ. Тэгснээр ортолан хоолны ёс заншлыг сэргээх хуулийг цоцолохыг хүссэн нэгэн олон хөдөлгөөн үргэлжсэн байдаг. Гэвч Францусын засгийн газар шувууны тоо толгой өснөөс үл хамааран хуулийг чангасан хിവэр байгаа юм. Мэдээж шувууг зүй ёсоор тамлан гэдэг орчин үеийн цаг үе тохиромжгүй үйлдэл юм. Гэсэн ч хууль бусаар ортолан шувууг агнан янз бүрийн хоол хийж буй хууль бус хоолны газар болон айл өрхүүд мэрсэр байсаар байна. Ер нь альж амтны махыг эдсэн ч бай. Тухайн амтныхаа махыг амттай болгохын тулд тамлан зовоон барим байж хоолоо хийдэг улс орн тун цөөхөн. Тийм ээ. Мэдээж улс орнд нь хуулиар хориглоогүй л бол ямар ч амтны махыг эдэж болно. Гэхдээ амтныг зовоолгүйгээр амийг нь маш түргэн таслах хэрэгтэй гэх ёс зүй үүнтэй заавал дагалдах шаардлагатай. Мөн тэгтлээ гимшин байран нүрээ нуун байж ичин ортолааны махыг идэх хэрэг юу байна? Үлсэндөө биш харин ердөөл амттай хоол эдхийн тул амтны нүдийг амтаар нь суглан нэг сарын турш торонд хорин дарсан чивүүлэн гэдэг хорвоогийн хамгийн хатуу тамлалтуудын нэг. Ядаж заав шувууны мах эдмээр байгаа бол юу ч бодолгүйгээр дахианы махаа эдсэн нь хамаагүй дээр бизээ. Бэлтгэл бэлтсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Хэрвээ тань бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Эксээр би танд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү төлөвлөгөө үргэлжсээр байх болно. Бидний YouTube сүлгээ subscribe дараа доорх Instagram хаягийг дагахаа бидгийн мартаарай. Анхаарал тавьсанд баярлалаа.